За маш их баярлалаа. Тэгээд энэ харваад элэг бүтэн гэр бүлээрээ урт удаан уртай сайхан амьдрнаа. Цэрдэг шүүхний За танд төрсөн өдрийн баярын баярлалаа. Ажлын сайн уу? За энэ хөө цэцгийн баглаа маань. Бэлтгэлсэн. За тэгээд энэ хөө баярын тоолыг бэлтгэлсэн. За үүн дотор юм гой захиа байгаа. Манай мэдлэгийн хамгийн гол гоё зүйл нь энэ хөө цагтал дотор оршдог. За энэ хөө захиаг болохоор бидний хайртай гэр гийгүүлэгчд гэж хариулж ирсэн. За хүндэтгсэн хайртай гэр бүлээсэн. За энэхүү захиаг би танд уншдаг. Хайртай хандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье хань минь. Чи минь бид гурвынхаа хувьд зөвхөн гэр гээгүүлэгчээр төдийгүй гэрийн минь хамгийн том түшиг толгоор бидний амьдралыг гэрэлтүүлэгч хамгийн том гэрэл гэгээ аз жаргалын минь хамгийн сайхан ундраг юм шүү. Чи минь байгаа болохоор л бидний амьдрал ийм бүтэн, ийм өнгөлөг, ийм аз жаргал баяр баясгалаар дүүрэн байдаг юм. Хүний амьдралд хөтлөлдсөн алхахдаа чи минь үргэлж аз жаргалаар бэлхэж, инээд хөөрөөр дүүрэн яваарай л гэж хань хүсдэг юм. Ярьдаг, боддог, зүрхэндээ нандиндаг тэрхүү гэгээ мөрөөдөл бүхнээ хамтдаа хоёлаа заавал бүтээх болно. Бид нь үргэлж чинийхээ талд чинийхээ түшиг толгуур байж ард талд нь бат зогсох болно. Чамдаа хинжээлшгүй хэр хайртай шүү. Бас ханаараа бахархаж явдаг. Бас гангарч ирсэн юм шүү. Хандаа энэ дэлхийн хамгийн сайн сайхан бүхнийг аз жаргал дүүрэн байхыг юрвэ хинжээлшгүй хэр хайртай шүү. Хүндэтгсэн хань болон хүү охин хоёр басна гэсэн байна. За тэгээд хайртай нь бидэнтэй холбогдоод өнөөдөр миний гэр гэрүүлэгчийн төрсөн өдөр тэгээд хайртай хоёр хүүхдээ хамтдаа сайхан баярлуулъя гэж. Тэгээд энэхүү хийгдэж байгаа бичлэгийг гэр бүлтэй гоё дурсамжийнхаа нэгийнхэн хэсэгт минь яа гэж бидэнтэй холбогдсныг ингээд бичлэгийг нь уламжлан төшөөлж байгаамаа. Тэгэхээр та маань сайхан хандаа хөөрхөн өрсүүдтэй гол сэтгэлийнхээ өгөх боломжтой. За гинти байлаа. Өглөө бас юуны ЭПМ-ийн нэг оног залгадаг бичлэгээ бас ирсэн. За маш их баярлалаа. Дахин дахин маш гинтийн гоё бичлэгээ өглөө авлаа. Энд маш их хайртай шүү. Маш их баярлалаа гэж та. За тэгээд наатар Тааш нэг юм зөндөө байна гэхдээ. Болохгүй. Орой очиж байгаа гоё сэтгэлээ өгье. Ажиллаад авчиж. Маш их баярлалаа. Энэхүү гоё мэдлэгээр бас амьдралын жаргал зовлон гуниг маш олон өнгөн таар маань уусаж өнөөдрийн сайхан аз жаргалтай өдрийг хүртэл дурсамж түрэн сайхан өнгөрүүлсэн байгаа. Тэгэхээр бас ирэх ирэх он жилүүдээ гоё өрөөгөөд дээрэс нь хандаа сайхан хэлэх урмын үгсээс энэхүү мэдлэгийн үгээр хэлвэл дараа хизээ нэгэн хэдэн жилийн дараа ч гэсэн энэхүү бичлэгээ гоё дурсамж түр үзэх боломжтой байхгүй юу? Тэгэхээр та манаас хандаа сайхан урмын үг хэлэх боломжтой. За. За маш их баярлалаа. Тэгээд энэ харваад элэг бүтэн гэр бүлээрээ урт удаан уртай сайхан амьдрнаа. Эрүүл их байгаарай гэж. За. За тэгээд нар тараад ирсэн энэ сайхан өдрөө дурсам түрэн сайхан өнгөрүүлээрэ таныхаа эрхэлсэн энэ сайхан ажилд нь өндөр өндөр амжилтыг хүсье. Гэр бүлд нь аз жаргал энэ хорвоо ертөнцийн хүн болгон тохиолдог тэр сайхан зүйл таны гэр бүлээр дүүрэн бэлгэж ахaltгай. За баярлалаа. За сайхан баярлалаа. Цэцэгсийн дундаас шалгаамаагүй үзэгсэндээ би ишээ. Цэрвэж уулзсан учир